Сайн байна уу? Танд бараа бүтээгдэхүүний баркод шинээр авах зааварчилгааг хүргэж байна. Та өөрийн төхөөрөмжөөс www.gs1mn.org вебсайт руу нэвтэрч баруун дээд хэсэгт байрлах шинээр баркод авах товч дээр дарна уу. Ингэснээр манай гишүүнээр бүртгэх журам гарч ирэх ба та заавал уншиж танилцана уу? Журамтай танилцах явцад баркодны багцын болон үнийн мэдээлэл харагдах ба та өөрийн бараа бүтээгдэхүүний нэр төрөл, шинж чанар, брэнд нэр, загвар, зовлолтын тоо хэмжээ гэх зэрэг мэдээлэл өөрчлөгдөх бүрд баркод авах шаардлагатай болохыг харгалзан үзэж баркодны багцаа сонгоно. Гэхдээ цаашид шинээр зах зээлд гарах бараа бүтээгдэхүүний нэр төрлийг сайтар тооцож багцаа сонгох нь чухал бөгөөд учир нь багц хооронд шилжихэд баркодны бүтэц өөрчлөгддөг тул солих боломжгүйг анхаарна уу? Хэрэв та багцаа сонгосон бол эхний үснэгт дэх таны сонгосон багцын ард байрлах үнийн дүнгийн эсэлтийн хураамжийг төлнө. Харин дараагийн хүснэгтэд байрлах үнийн дүнгээ хоёр дахь жилээс жилд нэг удаа багцаа сонгох буюу сонголтын төлбөрийг төлнө. Жишээ нь та 9 ширхэг кодны багц сонгосон бол эсэлтийн хураамж 200 мянган төгрөг төлөх ба хоёр дахь жилээс жилд нэг удаа сонголтын төлбөр болох 110 мянган төгрөгийг төлнө. Багцаа сонгосон бол доош гүйлгэн дараах товчийг дарна. Ингэснээр хувь хүн болон байгууллагын анкет гарч ирэх ба та өөрт тохирох анкетыг сонгоно. Анкетыг бөглөхийн өмнө албан бичгийн загварыг энд дарж татаж авна уу хэсгээс татаж авна уу? Татаж авсан албан бичгийн загварыг хэвлэж гарган гараар бөглөх ба аж ахуйн нэгжүүд тамга дарсан байх шаардлагатайг анхаарна. Тус албан бичгийг хувь хүн бол иргэний үнэлэхний хуулбарын хамтаар, аж ахуйн нэгж бол гэрчилгээний хуулбарын хамтаар манай info@gs1mn.org хаяг руу илгээнэ. Дараа нь та онлайн анкетын бөглөх хэсгүүдэд өөрийн мэдээллийг бүрэн, үнэн зөв кирилл үсгээр бөглөж илгээнэ. Дээрх алхмуудыг хийсний дараа та өөрийн сонгосон багцын элсэлтийн хураамжийг дараах төлбөрийн хэрэгслүүдээс сонгон төлнө. Гүйлгээний утга дээр регистрийн дугаар, нэр, утасны дугаараа бичнэ. Ингэснээр таны онлайн анкет дээр бүртгүүлсэн имэйл хаяг руу нэвтрэх нэр нууц үг, баркод авах зааврын хамт илгээгдэх болно. Танд амжилт хүсье. GS1 Монгол бизнесийн глобал хэл.